Та бүхэндээ энэ өдрийн минь төргий. За өнөөдөр та бүхэндээ би өөрийнхөө бяцхан танилцуулгыг хүргэх гэж байна. За намайг 9 Эрдэнэ гэдэг. Би 35 настай. За уламжлалт анаа ухааны хүний хэмж мэргэжилтэй юм хүн байна. За би нөхөр 3 хүүхдийн хамт амьдардаг. За манай нөхрийг Бат Тогтох гэдэг. За надтай ижилхэн бас уламжлалт анаа ухааны хүний хэмж мэргэжилтэй ийм залуу байгаа. За манай охин Гүнсэма том охин маань 12 настай. Одоо 6 дугаар ангийн сурагч. За дунд хүү маань болохоор 6 настай 1-р ангийн сурагч байгаа. За бага охин маань одоо 8 сартай. За нөхөртөөгөө би анх 2009 он танилцсан. За тэгээд нэг гэр бүл болоод түүнээс хойш яг мэргэжлэрээ 20 жил ажиллаж байгаа. За энэ хугацаанд дээр өөрийн гэсэн одоо уламжлалт анаа ухааны хувийн эмнэлгийг үүсгэн байгуулад одоо өдийг хүртэл ингээд ажиллаж байна. За би 2009 онд Утаж Маран их сургуулийн хүний хэмж мэргэжлэр төгссөн. За төгссөн даруйдаа би сургуультай ажиллахаар болоод за хэдийгээр одоо эмч мэргэжлэр төгссөн ч гэсэн би сувилгаан одоо бакалаврын ангийн одоо анхны элсэлтийг одоо өөрөө гардан авч хүүхдүүдээ сувилгаан ангийн хүүхдүүдээ хичээл орж одоо багш болсон ийм төвхтэй байгаа. За сургуультай одоо багшлагын хажуугаар одоо тэнхэн удирдан авч яваад мөн сургалтын албыг бас удирдан авч яваад одоо 5 жил одоо сургуультай юм ажилласан юм туршлагатай. За сургуультай ажиллаж байхдаа би бол маш их зүйлийг одоо сурч одоо боловсрсон байгаа. За бичиг цаастай хэрхэн ажиллах, яаж одоо оюутнуудтай харилцах, яаж багш хүн байх, хичээл номоо яаж авахаас эхлүүлээд одоо маш их боловсролыг одоо өөрийнхөө сургуулиас одоо ажлын боловсрол, туршлага, амьдралын боловсрол, туршлага энэ бүгдийг би өөрийн одоо төгссөн сургуулиасаа олж авсан. За миний амьдралын гараа бас энэ сургуулиас эхэллээ. Яагаад гэвэл одоо манай нөхөр бас энэ Утаж Маран их сургуулийг төгссөн. Бас ийм багш болон эмч мэргэжилтэй юм хүн байгаа. Утаж Маран их сургууль багшаар ажиллаж байсан. Мөн мам татсан их хэмнэлэгт эмчээр ажиллаж байсан юм туршлагатай. За бид хоёр одоо ингээд сургуульдаа багшлаад, эмчээр ажиллаад ингээд маш их туршлага хуримтлуулсны үндсэн дээр өнөөдөр Саманбадраа уламжлалт анаа ухааны эмнэлгийг үүсгэн байгуулад одоо 11 дэх жилдээ тасралтгүй үйл ажиллагаа явуулаад одоо үдий зэрэгтэй ажиллаж байгаа. За одоо эмнэлгийн танилцуулъя та бүхэндээ. За энэ болохоор манай эмнэлгийн хүлээлгийн хэсэг байгаа. За манай ресепшн хэсэг байгаа. За ингээд үүдний хэсэг байгаа. За энэ их цаг их учиртай цаг. За энэ цагийг би өөрөө зохион бүтээл санааг нь гаргаж хийсэн. За энэ цаг болохоор яг уламжлалт анаа ухааны одоо хийшар баадганы онол болон гариг ирэхээс одоо цаг хугацаа хүний одоо эрүүл амьдрах, оршин тогтнох бүхий л одоо хэмнэлтэй холбоотой ийм одоо цаг байгаа. За бүгдээ ийшээ явъя. За энэ хэсэг бол манай Aurora Organics гэдэг брэнд байгаа. Та бас сонссон байж магадгүй. За Aurora Organics брэндийг 2019 онд би үүсгэн байгуулсан өөрөө. За энэ бол болохоор ургамлын гаралтай хүнсний нэмэлт болон органик гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн одоо ийм брэнд байж байгаа. За энэ бүтээгдэхүүнүүд маань бүгдээрээ байгалийн гаралтай эми ургамлаар хийгдсэн дандаа ийм органик бүтээгдэхүүнүүд байдаг. За жишээлбэл энэ одоо нүүрний маск байгаа. За ийм хоёр төрлийн энэ бас маск байж гэн. За эмчилгээний дэргэ байж гэн. За энэ бас эмчилгээнд хэрэглэдэг жинтүү, шампунь, савн, за хоолны амтлагч, за биеийн тос ч гэдэг юм уу тий. За эмчилгээний ийм одоо бүтээгдэхүүнүүд, тосон бүтээгдэхүүнүүд, за шар тосон суурьтай эмчилгээний бүтээгдэхүүнүүд. За ийм бас өдөр тутмын одоо эрүүл амьдралын хөвшилд хэрэгтэй одоо ийм органик ийм бүтээгдэхүүнүүд бид нэр үйлдвэрлэдэг. За энд бас эми ургамлууд харагдаж байна. Та нарт бас их сонирхолтой байх. За энэ бүтээгдэхүүнүүд маань бүгдээрээ эми ургамлаар хийддгээрээ их онцлогтой. Ямар ч химийн бодис, нэмэлт бодис ороогүй органик гоо сайхны бүтээгдэхүүн байна. Болон хүнсний нэмэлт бүтээгдэхүүнүүд байгаа. За энд миний бичсэн одоо гарын авлага ном тохиомлууд харагдаж байна. За энд уламжлалт анаа ухааны одоо зохистой хооллолтын зарчим гэдэг ийм бас бүтээлийг би 2020 онд ийм бичсэн ном байна. За хүний амьдралын 3 үегээд бас 2019 онд бичсэн ийм гарын авлага бас байгаа. За энд бас өдөр тутмын эрүүл амьдралын хөтөч гээд бас ийм гарын авлага би бас гаргаж ирсэн. Энэ дээр одоо хүний төрхөөс одоо насан эцэслэх хүртэл одоо ямар зүйлээр одоо хүн эрүүл ууртай
урт насалж амьдрах ёстой, юу хийх ёстой вэ гэд бүх зүйлийг юм багтаасан юм зөвлөгөө мэдээлэлтэй юм ном бас байгаа. За ерөнхийдөө манай Aurora Organics брэнд бол нэг иймэрхүү байна. За бүгдээрээ ийшээ явъя. За энэ манай эмнэлгийн эмчилгээний одоо хэсэг байна. За энэ одоо зүү заслын эмчилгээний өрөө гэхэд юм байна. За энд одоо өөрчлөлөгч байгаа учраас хаалганы халттай байж байна. За энэ төөнөр заслын эмчилгээний өрөө. За энд бас өөрчлөлөгч байгаа учраас за энэ манай хүчил төрөгч эмчилгээний өрөө. Сайн байна гэж. Сайн байна. Та эмчилгээнд ороход явж байна. Тий, орчих. Хүчил төрөгчөнд орох юм уу тий? За. За та гарч. За энэ хэдүүлээ ийш ор. Энэ бас их сонирхолтой. За энэ хүчил төрөгчийн юм камер байгаа. Өндөр даралтын 30 паскал хүртэл хүчил төрөгчийг одоо хүний арьс болон амьсгалаар ингэж одоо даралт өгж шахаж одоо хүний эрүүл мэндэд одоо өндөр ач холбогдолтой юм эмчилгээний өрөө байна. За ийшээ хэдүүлээ явъя. За энэ болохоор ерөнхийдөө миний ажлын өрөө гэж хэлж болно. За энэ өрөөнд би өөрийнхөө ажлыг хийн. Дээрээс нь би одоо гоо сайхны үйлчилгээгээс хэвтэ эмчилүүлэгчтэй хийж өгдөг байгаа. За энэ дээр болоо дандаа уламж танаа ухааны эмчилгээнүүд явагддаг. За ийшээ бас нэг өрөө байгаа. За энд бас өөрчлөлөгч байгаа учраас яасангүй. Энэ дээр болохоор одоо бүдүүн нарийн гидсний цэвэрлэгээ, туулга эмчилгээ явагддаг юм өрөө байна. За бүгдээрээ ахаад ийшээ бас манай эмнэлгийн нөгөө талын жигүүр байгаа. За энэ бас ингээд хануур заслын өрөө гэж байна. За энэ бас барай засал физик эмчилгээний өрөө энэ байгаа. За хэдүүлээ ийшээгээ явъя. За ийшээ болохоор манай эмнэлгийн одоо хэвтэх тасаг ийшээгээ үргэлжлэнэ. За энэ болохоор энэ бас цэвэрлэгээ одоо нэрүүхай эмчилгээ гэж байдаг боломж танах ухааны. Энэ нэрүүхай эмчилгээ гэдэг бас ийм зориултын өрөө нь байж. За энэ өрөөнд болохоор бид нэр аршаанд оруулах, шүлэнд оруулах, үнэ сүүнд оруулах ийм одоо шинжүүлэх эмчилгээнүүд хийдэг ийм өрөө байна. За энэ тосон засал гэдэг одоо ийм эмчилгээ. За энэ өөрчлөлөгч байна уу гэдэг. Энд өөрчлөлөгчтэй байна. За ерөнхийдөө энэ зургийг харах юм бол энд ямар эмчилгээ хийгддэг өрөө нь бас энд харагдана. За ийм толгоон тосон эмчилгээ одоо мэдрэлийн гаралтай өвчнөө, тарих, стресс, нойр гүйдэлч гэдэг юм уу. Ийм эмчилгээнд одоо үр дүнтэй ийм эмчилгээний хэсэг байна. За энэ бас манай эмчилгээний өрөө байна. За энэ бас их сонирхолтой эмчилгээ байгаа. Энэ дээр одоо бүх бие халуун тосон эмчилгээ бид нар энэ орон дээрээ авч хийдэг. Бас энэ маш их үр дүнтэй эмчилгээний нэг байгаамаа. За одоо ийшээ манай хэвтэх тасаг ийшээ байна. Тэглээ ийшээ оръё. За энэ манай хоол эмчилгээний заал. Ийшээ манай галтгоо байгаа. За энүүхийн хэсэг бас их өөрхөн. Одоо өглөө хэвтэ эмчилүүлж байгаа хүмүүс маань бяцхан юм бясалгал хийдэг. За бясалгалдаа зориулаад бид нэр ингээд одоо тахил өргөх. За хүмүүстэй аршаан амсуулах гэдэг юм уу те. Ингээд бяцхан зан үеийн юм хэсэг хийдэг. За энэ хэсгийг бид нэр ингээд ашигласан. За ингээд манай хэвтэ эмчилүүлэгчийн тасгууд ингээд энэ өрөөгөр ингээд байж байна. За энд ингээд амралтын хэсэг байгаа. Энэ хөөхөн шувуу байна. Энэ халуун орны амадын гэдэг юм шувуу бид нар бас захиж авчруулсан юм. Их гоё жирэгдэг. За энэ бас их эмчилгээний одоо энэ гар массажны хэсэг байна. За энэ бид нар бас ийм дуу эмчилгээ гэдэг ийм эмчилгээ бас өвчтнүүдэд бас санал болгодог. Манай хөвтөж байгаа хүмүүс чөлөө цагаараа завтай үедээ бас ийм аялгаутай дуу эмчилгээг энэ нотоор ингэж тоглодог. Та нартаа сонирхуулаад их гоё аялгаутай. За ийм бас сонирхолтой нэг эмчилгээний хэсэг байна. За энэ бас ийм өндөр даралтын ийм цахилгаан эмчилгээний аппарат байгаа. За хүний биеэс одоо хор гадагшлуулах ийм үйлчилгээтэй судсанд одоо бичил массаж хийж хор гадагшлуулдаг ийм аппарат бас байна. За ингээ манай эмчилгээний тасгууд бол ингээд явчихж байгаа энэ өрөөний дээр байгаа. За бид нар бас энэ загас тэжээх туртай, амтан тэжээх туртай.
За хэвтэж байгаа хүмүүс маань бас энэ загас харж бас их тайвширдаг ийм бас онцлогтой. За манай эмнэлэг бол одоо бас олон улсын харилцаатай одоо түнш байгууллагууд зөндөө байгаа. За тухайлбал одоо Солонгос, Япон, за Америк, Хятад, өвөр Монгол зэрэг ийм орноос одоо эмчлүүлэгчд маань ирж эмчлүүлдэг, байнгын үйлчлүүлэгч болсон. За эмчилгээ онцлогооны үр дүн маш сайн байгаа. Ийм бас тохиолдлууд бидэнд зөндөө байгаа. За дээрээс нь бид нэр Солонгос улсаас физик эмчилгээний одоо тоног төхөөрөмжийг нийлүүлж одоо эмчилгээ үйлчилгээнд хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологиг ашиглаж одоо уламжлалт анагаа ухааныг орчин үеийн дэвшилтэт технологитой хослуулан эмчилгээ хийдэг. Одоо ийм бас үр дүн маш өндөр байгаа. Тэгээ бид нэр Солонгосын ийм эмнэлгийн тоног төхөөрөмж нийлүүлдэг байгууллагатай одоо 5 жил ингэж хамтарч ажиллаад эмчилгээ онцлогооны үр дүн маш сайн байгаа. За Японы бид нар бас физик эмчилгээний тоног төхөөрөмж нийлүүлдэг компанитай хамтарч ажилладаг. Түрүүн та бүхэнд харуулсан тэр нөгөө судасны бичил одоо массаж хийдэг, хор гадагшлуулдаг аппарат гэхэд одоо бид нар Япон орны одоо эмнэлгийн байгууллагатай хамтраад одоо энэ технологиг Монголдо нэвтрүүлээд одоо эмчилгээнд ашиглаж байгаа бас ийм туршлага бас байна. За уламжлалт анагаа ухааны одоо зөвхөн Монголын уламжлалт анагаа ухаан гэж бид нэр ойлгож болохгүй. Энэ бол дорн дахины маш том соёл байдаг. Тийм ч учраас одоо би гэр бүлийнхаа хүнтэй зөв одоо энэ салбарт ажиллаж байгаагийн хувьд одоо өөрсдийгөө боловсруулж, хөгжүүлж, хятадд ямар шинэ технологи гарч, ямар шинэ эмчилгээ гарч, хятадын уламжлалт анагаа ухаан ямар түвшинд хөгжиж байна. За Солонгосын уламжлалт анагаа ухаан ямар түвшинд хөгжиж байна. Япон, за өөр энэтхэг те Малайз ч гэдэг юм уу те, Тайланд, за исламын орнуудад ямар хэмжээнд уламжлалт анагаа ухаан хөгжиж байна. Энэ бүр дээр бид нэр одоо цаг үргэлж шинэ мэдээлэл олж авах, шинэ туршлага хоригдлуулах, шинэ дэвшилтэт технологи хаана байна, тэр бүгдийг өөрийн эмнэлэгтээ Монголынхаа уламжлалт анагаа ухаанд нутагшуулж, хөгжүүлж ингэж ажиллахыг зорилго болгон өдөр тутамдаа өөрсдийгөө одоо байнга боловсруулж ингэж хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө ажиллаж байгаа. За эрүүл мэндийн салбарт ажилладаг хүн бол одоо цаг үргэлж хөгжиж одоо шинэ тутамд гарсан одоо эмчилгээ онцлогооны дэвшилтэд одоо арга техникүүдийг судалж, сурч дэлхийн одоо нийтдээ одоо хөл зэрэгцүүл авах ёстой гэж би өөрөө хувьдаа боддог. За тийм ч учраас одоо байгууллагынхаа бүх ажилчид, эмч албан агч нарт одоо цаг тутам бид нэр сургалт авч өөрсдөө хөгжиж илүү одоо ингээд уур чадвараа нэмэгдүүлэх тал дээр одоо голж анхаарч одоо ажилладаг. Тэгээд чөлөө цагаараа бол бид нэр аль болох өөрсдийгөө хөгжүүлэх тал дээр энэ тэнд одоо ямар сургалтууд байна, ямар одоо хөгжлийн хөтөлбөрүүд байна, тэрэнд одоо байнга хамрагдахыг хичээдэг. За би өөрөөс одоо гадагшаа явж одоо өөрийнхөө ижил одоо мэрэгжил нэгтэй эмч нараас одоо туршлага судлахыг одоо маш их хичээдэг. За одоо тухайлбал би одоо Солонгос улсад одоо Солонгосын уламжлалт анагаа ухааны эмч нартай одоо танилцаж бид нэр одоо уламжлалт анагаа ухааны чиглэлээр ямар эм эмчилгээ хэрэгжилж байна, ямар үр дүн гаргаж байна, тэр тал дээр одоо судалгаа шинжилгээний ажил дээр одоо хамтарч ажилладаг. За мөн дээрээс нь би Сингапур улсад бас одоо хятадын уламжлалт анагаа ухааны эмнэлэгтэй хамтарч ажиллаад одоо туршлага судлах дадлагчигч эмчээр бас ажиллаж байсан. За 2019 он би йогийн терапист гэдэг одоо мэргэжил дэвшлүүлэх сургалтанд хамрагдсан. За энэ бол одоо манай эмнэлгийн одоо үйлчлүүлэгч, хэвтэ эмчлүүлж байгаа хүмүүст одоо маш их одоо хэрэгцээтэй эмчилгээний нэг хэлбэр бас болон хөгжиж одоо хүртэл бид нэр одоо үйл ажиллагаанд нэвтрүүлэн ажиллаж байгаа. За мөн дээрээс нь одоо 2020 онд би бас Энэтхэг улсын Дели хотод Харидвар гэх мужид одоо аюурведийн анагаа ухааныг туршлага судлан бас 1 сар дадлагчигч эмчээр ажиллаад Энэтхэгийн одоо эртний аюурведийн анагаа ухаан ямар эмчилгээг ард түмэндээ хэрэгэлдэг энэ талаар бас туршлага судлаад ирсэн. За энийг бас одоо өөрийнхөө эмнэлэг дээр үйлчлүүлэгчтэй бас эмчилгээ үйлчилгээ олгон ашиглаад одоо маш үр дүнтэй сайхан ажиллаж байгаа. За ажлынхаа хажуугаар би чөлөө цагаараа дасгал хийх дуртай. Хөнгөө өөрийнхөө хэмжээнд тохирсон фитнес дасгалууд, йог, за сонголтын дасгал энэ төр бас хийх дуртай. За эмч хүн өөрөө одоо өвчтнөө эдгэхийн тулд өөрөө эрүүл байх ёстой, эрч хүчтэй байх ёстой, ажлаа сайн хийхийн тулд эрүүл чирэг байх ёстой. Тийм учраас одоо өдөр болгон дасгал хөдөлгөөн хийх, эрүүл амьдралын хвшлийг ажлынхаа хажуугаар одоо алдахгүй байхыг хичээдэг.